Одиана орчин компани. Гадаадын хөрөнгө оруулалттай Одиана орчин компани хэрэгжүүлж буй торгоны зам олон улсын худалдаа логистикийн төвийн төслийг танилцуулж байна. Торгоны зам олон улсын худалдаа логистикийн төв нь Улаанбаатар хотын Сонгон айрхан дүүргийн 32 дугаар хороо имэйл төртөөнд байрладаг. Хойгуура Евразийг холбосон төмөр замын имэйл төртөөнөөс өөрийн худалдааны төв рүү салаа төмөр зам барьж, урдуура Монгол улсаас баруун зүүн бүсийн улсуудыг чиглэсэн авто цамтай холбогдсон логистикийн маш чухал байрлалтай. Нийт 32 гай талбайг хамарсан энэхүү төсөл нь дараах 7 чиглэлээр үйл ажиллагаа явуулахад бэлэн боллоо. 1. Олон улсын стандартыг хангасан автотерминал, автогайлын бүрдүүлэлт, автогайлын бүрдүүлэлт хийх, ачиж буулгах, гайлын баталгаа дагуулахад зориулсан 3 га талбайтай, мөн 830 м2 талбайтай офис, рестораны зориулалттай барилгыг ашиглалтанд оруулаад байна. 2. Олон улсын төмөр замын гайлын терминал. Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж буй Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд Евразийг холбосон олон улсын чанартай төмөр замын имэйл төртөөг 2025 оноос улам өргөжүүлж баг хангаа хөшгийн хөндийн төмөр замын гол зангилаануудын нэгээр сонгож өргөтгөлийн ажлыг хийж дуусаад байна. Торгоны зам олон улсын худалдаа логистикийн төв нь 1.4 км өөрийн салаа төмөр замыг имэйл төртөөтэй холбож гайлын ачиж буулгах талбай дээрээ 40 тонны өргөгч кран суурлуулан ашиглалтанд оруулаад байна. Төмөр замын гайлын терминал нь нэг ээлжиндээ 40 чингэлэг, хоногт 160 чингэлэг хүлээн авах хүчин чадалтай тусгай зориулалтын техник төхөөрөмж бүхий ачиж буулгах талбайд 15 га газрыг төлөвлөсөн. 3. Гайлын баталгаа дагуулах. Сүүлийн үеийн ухаалаг технологиор тоноглож олон улсын стандартад нийцсэн нийт 8000 м2 талбай бүхий хоногт 60,000-аас 100,000 тонн ачаагуулах хүчин чадалтай гайлын баталгаа дагуулахуудыг төлөвлөсөн. 4. Торгоны зам олон улсын худалдаа логистикийн төв. Нийт 15,000 м2 талбайтай 4 давхар худалдааны төв, 3750 м2 бүх төрлийн бараа материалын агуулга, 3700 м2 Аз, Европ хоолны ресторан, банк, бүх төрлийн үйлчлэгээний зориулттай худалдааны талбай, 3750 м2 бараа бүтээгдэхүүнээ танилцуулж борлуулах олон улсын төлөөлөгчийн газруудын офисын талбай, 9 м өндөр таацтай 3750 м2 талбайтай жилийн 4 улирал үзэсгэлэн худалдаа зохион байгуулахад зориулагдсан үзэсгэлэнгийн танхим. 5. Автомашин болон сэлбэг хэрэгслийн зах. Шинэ болон хуучин автомашин сэлбэг хэрэгсэл худалдаалах, засвар үйлчлэгээ үзүүлэхэд зориулж 10 га талбайг төлөвлөж өгсөн. 6. Зочид буудал. Гадаадын болон дотоодын зочид төлөөлөгчдөд 5 тухтай амралтын орчныг тусад нь төлөвлөсөн. 7. Олон улсын тээвэр, карго үйлчилгээ. Сүхбаатар, Баян үлгий, замын үүдийн бомтуудаас бараа бүтээгдэхүүнүүдийг дархан Улаанбаатар, Төв аймаг биокомбинатын шинэ автозамуудаар хүлээн авч Улаанбаатар хотын төвчрэлд орлоггүй түргэн шуурхай түгээхээр нийт 5 га талбайд төлөвлөд байна. Төсөл хэрэгжүүлэхэд үйлчлүүлэгчдийн автомашины зогсоол хангалттай хүртээмжтэй. Төслийн талбайн нийт 30-аас доошгүй хувь нь ногоон байгууламж байхаар төлөвлөсөн нь маш оновчтой зохион байгуулалттай болгосон. Энэхүү төсөл нь засгийн газраас баримталж буй жилд өссөн дүнгээр 3.5-аас 20 сая тонн ачааг Улаанбаатар хотод оруулахгүй шинээр баригдах тээвэр логистикийн төвүүд рүү тээвэрлэх, Евразийн эдийн засгийн холбооны гишүүн орнуудтай худалдааны хэлэлцээр хийх бодлогуудад нийцсэн гайлын үйлчлэгээ, логистик, худалдаа, бүх төрлийн үйлчлэгээг нэг дор цогцлоосон Монгол улс дахь цорын ганц төсөл юм. Бид төрийн болон улсын байгууллагууд хувийн хэвшлийн аж ахуйн нэгжүүдтэй хамтарч ажилладаг тул та бүхэн өөрсдийн хөрөнгө оруулалтыг өсгөж, бизнесийг өргөдөхийг хүсвэл бидэнтэй холбогдно. Одиана орчин компани.